За сүүлийн үед нүүрлэх дагуу нийгмийн эдийн засгийн хямралаас үүдэлж шунхаас сэтлэр үүлдэгдэг гэмтрэгийн тоо улам бүр нэмэгдэх хандлагатай байгааг цагдаагийн байгууллагаас анхааруулсаар байна. Тэр дундаа шунхаас сэтлэр үүлдэгдэг бусдын эд хөрөнгөнд халдах дээрмийн шинжтэй гэмтрэгүүд шийдчилээ дараа гарсаар байна. За тодорхойлбол өнгөрсөн амралтын өдөр буюу энэ сарын 5-ны өдөр 17-18 цагийн үед баруун дөрвөн замд байрлах за төрийн банкны ойролцоо явсан нэг иргэнийг үүлдэнх хоёр залуу галт зэвсэг ашиглан за буу тулган дээрэмдэж авч явсан зүйлийг авч ухтаас ирэх гарчээ. Тэдний эргүүн цагдаагийн газраас галт зэвсэг ашиглан дээрэмэ эрг үүлдсэн учраас эрүүгийн эрг үүсгэн эрүүн сурвалж ижилсэн байна. За тухайн дээрэмээс этгээдүүд гудамжны камерын бичлэгт бичгдэв үлдсэн учраас цагдаагийн байгууллагаас дээрх зургийг олон нийтэд харуулан эрүүн сурвалжлах ажиллагааг хийж эхлэх тухай юм а. Түүнчлэн өчигдөр Төв аймгийн Аргаланд сумын нутагт байрлах Сод Монгол шатхуун түгээх станцыг бүлэг этгээдүүд дээрэмцээр гарчээ. За тодорхойлбол жижиг цагаан автомашинтаа 5 залуу шатхуун түгээх станцын түгээгчийг зодож орлого нь болох 300 гаруй мянган төгрөг гар утсыг нь дээрэмдээ зогцсон байна. Улмаар цагдаагийн байгууллагаас шуурхай ажиллан тэднийг улсын хэмжээнд зарлан мэдээлж уг автомашиныг Архангай аймгийн Эрдэнэ болгон сумын төвд саатуулан гэмтрэг үйлцэн 21 настай эрэгтэй Д Б О Г 18 настай эрэгтэй Ч нарыг баривчлан саатуулж шалгалтын ажиллагааг хийж эхэлсэн байна. 2016 оны 3 дугаар сарын 6-ны өдөр Төв аймгийн нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулдаг шатхуун түгээх станцт халдлага гарч эцүүл дээрэмдэн авч явлаа гэсэн туудлага мэдээлэл цагдаагийн байгууллагад ирсэн. Мэдээллийн дагуу цагдаагийн байгууллага гэмт этгээдийг гэмт хэрэг үйлс этгээдүүдийг ерэн сурвалжлах хайх ажиллагааг улсын хэмжээнд эхлүүлж тухайн этгээдүүдийг бол тухайн өдрөө бол саатуулсан байгаа. Тухайн этгээдүүд нь Архангай аймгийн Эрдэнэ болгон сумын төвд явж байхад нь бол саатуулсан одоо мөрдөн байцлын ажиллагаа хийгдэж байна. Энэ хэрэг сэжигтнэр бол 21 настай Д 18 настай Б О Г Ч гэх этгээдүүдийг бол саатуулсан шалгалтын ажиллагаанд мань хийгдээ явагдаж байна. Тухайн этгээдүүд гэмт хэргийг тухайн шатхуун түгээх станцд ажиллаж байсан түгээгчийн биед халдаж мөн биетээр 300 орчим мянган төгрөгийг бол авч явсан тогтоогдод ингээд мөрдөн байцлын ажиллагаа хийгдэж байна. За түүнчлэн энэ сарын ихэр Сүхбаатар дүүрэгт байрлах Шөлөндөө зоогийн газрыг үл таних баг зүүсэн хоёр этгээд шөнийн тэгт 3 цагийн орчим дээрэмдэж за орлого нь болох 200 мянган төгрөгийг наван за 24 настай зөөгч эмэгтэйг нь хүчирхийлээд зогцсоор гарсан. За энэ мэтэр шунхаа сэтлэр үлдэгдэж байгаа дээрмийн эргүүд сүүлийн үед ихээр гарч байгаа учраас иргэд аж ахуй нэгж байгууллагуудыг сонор сэрэмжтэй байхыг цагдаагийн байгууллагаас анхааруулж байгаа юм а.